Сайн уу, манайхаа? Би эндээ сайхан шинэ нүүж исэн Монгол гэртээ хүрээд ирсэн. Тэгээд би энэ одоо цаг болоогүй байгаа. Би тэгээд миний хаалга маань open the door no гэж асан. Тэгээд миний 100 би үнийг ингэ цаан болгож маргааш чи нэг мөнгөөр авдаг. Энэ хайр манай би өөрөө хэвс маань. Би одоохондоо цаг болоогүй юм чи гарчих уу. За, энэ бол my Mongolia гэр. Гэтэ би чах сонхон юм жижиг хийснээ мэдчихэл л да. Аа, гэс болохоос өмнө юм. Нэг юм тавихгүй. Okay. За, ингэж л одоо орлоо. Тэгээд та наруудад хамаг юмнуудад тавьчаад удахгүй. Гэтэ одоохондоо блог болохоор би та нарыг хүрээтэй bye bye. Манайхаа сэн зомби байна. Би энийг оруулчих уу гэж байна. Оруулчих мэл үхчин лээ. Гэтэ би зомби юм л гэж хэлэх гэж ер нь та нар руу одоо бичлэг хийж байгаа. Гэтэ би яг одоохондоо ямадаа тавиагүй наа. Яг зөвхөн ганцхан авч класснаас өөр юм тавиагүй. Тийм учраас яг ингэсэн энэ удаа баяр. За, манайхаа би isэ ийм юм аваад тавьчихлаа. Энэ аим ашигтай за. Би одоо энэ гараад хүчээд буцаад ирэх. Гэтэ одоохондоо цаг болоогүй ойлгоор энийг жаахан бижаад уулз. За, манайхаа ер нь ингээ гадаа гарч хүмүүсийн гэрийг явж шалгая. Манайхаа. Манай миний Монгол гэр бол Монголын гэр маань Монгол сайхандаа байдаг. Уурлын их байна. За за, одоо ингэж хэлж байгаа битээ даварч гэж гэж. Аа, энэ нэг homeschool. Аа. My gosh. Oh my God. What is the happy? Happy. Би өрч чадахгүй. За, мангасууд дээрээсээ. За, намайг юу жаксууд вэ? За, одоо ингээ хүчгэлээ гэж бодъё. Би ямар ч Robux байхгүй. Би нэг ээж авсан Robux. Тэд ингээ гараацчихдаг байхгүй юу? Би энэ угаасаа мөнгө өгсөн байна. Яаж чад. За, тэгвчгүй тануудад энийг би мөнгө дүрхчээд ороо энэ тэр юм тавьчаад тэгээ уулзъя. За, ер нь та нар миний царайг харах хүсдэг байх гэж бодож байна. За, би ер нь харуу баг зэрэг тэгвэл ингээ хурдан дараад харуулаа, тэгээ буцаагаад хаачи гэж бодсон чинь амжсангүй. Гэтэ та нар миний тал царай хэсгийг харсан байх гэж бодож. Одоо тэгээд яг ер нь бодоогүй. Тэгээд та нар яах гэдэг ингээд хурдан мөнгө төгөлүүлчихэд энэ юм энэ байхгүй байна гэж юм байгаа. Та нар ихсэн хоёрдугаар part ын хэзээ нэг өдөр үзмээр. Дагуулan компьютер. Гэтэ ийм аим богино бичлэг хийлээ гэж уурлах гэж би бодож байна та нарыг. Эсвэл гомдчих магадгүй. Тийм болохоор би та нуудыг like болон subscribe дарах юм бол би дараа энэ нүгээр өөр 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 байшиннууд хийнэ. Яг үүнийг гэсэн шүү. Дараа би тэгээ юу нэрийн заав нэг газарт оролцоо. За, юу тэгээ манайхаасаа ухцсан чи энэ хоёр хайртай хүн байна. Би бас ийм ингэж хайртай хүнтэй болмоор байна. Та нарт хэрэг Монгол ирнэ надтай хайртай болмоор байгаа бол ингээ над чиг ингээ дүрстэй нэг үсийн жахан эрэгтэй болгоод нүдэн шинэ би нэг нэг эрэгтэй хүний дүрээ хулгайлцсан, хулгах гэдэг үү уудад үү авцсан яг над чиг харагдаад байсан. Тэг би аим богино устай байхгүй. Яа, би хар уттай. Тэгээ боор шаргал гэдэг өөр юм байхгүй байсан. Тэгээд би тэгэхээр ус болсон. Хаан тэгээд угаасаа мөнгөтэй мөнгөөр явдаг юм байлээ. За, надад 150 мөнгөөр маань би гэс шал. Юу, та нар бас би өөр гоё тоглоом энэ төр тоглуулмаар ивэл comment эн дээр ор бичээрэй. Яаж яхад энэ юм амар удаан юм байна. Тэгвэл та хоёр бүгдээрээ заавал тэгээд аваад л албатай биш үү? Түүний шүү нэг юм арал оруулаад чичиж болно шүү дээ. Тийм үстэй. За, би ингээс сандал авсан манайхаа. Талангуудаа ингэ ширээ хинэ. Хэд их ойртуулсан ширээ байхаар болох уу гэж би бодож байна юу. Аа аа би фа гэмээр нь яагаад гэвэл миний уур хүч. Учир нь гэвэл энэ Freddy Fazbear-ууд ирсэн ба шүү дээ. Би яагаад ингэдэг даан зуршилтай болчихоо. Би ингээд заримдаа хаяад ингээд нэг зуршил би тэдүү. Тэгээд би одоо ингээ эмээ болчиж магадгүй гэж бодож байна би өөрийгөө. Тийм болохоор би ийм олон сүү цай манай зэнүрэн тэр ирж магадгүй гэж одоо би тэгж тавилаа. Тэгээд худлаа худлаа би тэгээ би одоо дөнгөж 11 настай хүүхэд юм чинь юу байж би энэ хаалганы хаалгад ураад байна уу? Ээ Кинчана дин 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 дин. За, ерөөсөө хүмүүсийн байшин энэ тэр явж үзнэ манайхаа. Оо, lunch box. Би энэ нэг хүний зогоор харж байна. Аа, кинча нөгөө залуугийн гэрээ. Нөгөө ингээ найз залуутай гэсэн нөгөө хүний гэр нэ. Я би атаарчлаа. Энэ what is that, brother? Энэ юм бах блокгүй дээ. А, энэ хой талдаа жинхэнэ эзэн нь байгаа бололтой. Hi гэсэн. What the fuck bitch. Энэ яхаас шизонтой гараха. Шизон гэж шүү. Оо, энэ hello, hello guy. What's your name гэж асуу. Юу, hello girl гэдэг. What's your name гэдэг. 6 7 гэдэг. 6 7 6 7 гэж чидэг. Ямар тэр шүү дээ. За, энэ наагаас гараад ярьчихдаг байх. Тэгээд энэ хоёр юу вэ? Аа, хайраа асууч ч юм уу хүснэгээ давраад юм би. Зодчихуу гэж хэлсэн. Эсвэл хогийн саунд хийдэг. Аа аа нэрэ болно штэ. Би энэ блок ус гат. Тэгээд та нар надад тоглохыг хүсвэл нэр нэрүүдээ бичээрэй. Би дам Монгол хүн аа яа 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 бич бич би доош ороо нэг шуртлаа хийхдээ л та. За, Монгол хүн дан амнаа. Би ингээд би Монгол хүнтэй амьд тоглохоор амьд гоё гэдэг байхгүй юу. Тэгээд та нуудыг англиар яг ингээд нэг одоо Roblox-ийн нэрүүдийг бичээрэй дээ. За, одоо за ер нь аа маса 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 за би ер нь ор авах гээд байгаа маа яаж яах. За, яжлгүй бай. Манайхаа Монгол гэр чинь нөөлөөдөг илүү гадаа нээдэг билүү? За за, би ер нь нэ Монгол гэр байхгүй гэж одоо тэгж шүү. Тэгээд та нар намайг яагаад ийм гоё юм идэг гэдгийг асууж магадгүй. За за, одоо би өөрөө магтуулах дуртай хүн ихтэй гэж хэлсэн. За за, одоохондоо цаг болоогүй юм чи хүмүүсийг гэрлөө явж шалганаа мо хоёр хайр юм ба хай хосуудыг шалганаа гэсэн чи хээ амар гоё байж нөө гэж хэлсэн. За за, бодлоо. Эдгээр хүмүүс миний байстай амар гайхчих. Би нууцаар энэ хоёрын хосууд шалнаа. Шалганаа. Шалган шүү. Аа, би андуураас хилчлээ. Би юунд миний хэлэн бөөрхий. Гэтэ та нар зарим надад нас зарим ингээ бага насны хүүхдүүд үзтээ бөөрхий гэж одоо хэлэн бөөрхий юм байх та гэж ойлгож байгаа байх гэж би бодож байна. Учир нь гэвэл миний хэл бөөрхий юм биш. Зүгээр манай өвөө эмээ маань тэгж хэлгээсээр байгаа би туршаад болчихсон. Зарим хүмүүс яагаад чиний яриа чи ингэж байна гэхээр би тэгчдэг. Oh my god, bra. Энэ хоёр юу хийгээд байна? Bra. А, би заавал мөнгө авах хэрэгтэй юм. Мөнгө авах хэрэгтэй учраас би миний яриа чам Монгол гэрмээ чаа том болчихоо. Саа сайхан энтэсаа сууж байгаа нэ. Манайха би ерөөс 20 санд зүртлээ. Ой мөн навшин ой моны дутаа наса бошаач би ийшээ энд амар гоё нэг хүмүүс байгаа. Энэ мө хайрын осуудыг зодочих. Аа, help me. Яа. Өө, хүчлээ. Гожигдсан. Одоо би тэдүр тэрийг авчирсан болохоор чи над тэр над руу хизээ чин гэдэг. Би чи мөнгө авна штэ. Зоос. Ah man, bra. Та нар тэгээ ямар тоглоом тоглохыг хүсэж байвал тэрийг хэлээрэй за. За, яаж их манайхаа би нэр ингэсэн хайртай хүнтэй болмоор байна. Би үн нэг хүн хайртай байсан л та. Тэгээ одоо би нэг хоёр хүнд хайртай. Би юу манайхаа би энийгээс хурдан дуусгах чи эсвэл за за, манайхаа энэ ингээд энэ хүртлээ ингээд дуусгая. Энэ тэгээ миний авдар, миний дахин дүртэн газар. Тэгээ надаа ер нь ингээ мөнгө байхгүй харахаараа би энд ингэж, тэгээд нэр ингэж болно штэ манайхаа. Мөнгө байхгүй ч ямар хамаат. Энийг авч дахиад нэг гидэн юм юм биш үү? Би өөрөө бас чилийн ягатай өнгөн дуртай болохоор энэ тэгээ ингээ ор болгочоо л доо. Ингээ амар том ор. Би манай зээнүүд маань ор засгаж лэ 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 гингүүт ингээ унтчихдаг. Ер нь би ингээд хөдөө байх дуртай. Гэхдээ хөдөө гарангуутаа жаахан уурал жаахан ингээ зарим хүмүүсүүд за энэ жаах зургуу. За би юу юу гэдгийг одоо юу би аргалал түүх дуртай. Би үйлдэлүүдийг аргал түүх дуртай гэдэг. Яагаад гэвэл аргал түүчгээр бас ингээ гоё. Скинчаа амар гоё штэ гэд. Гэтэ би яаж ч юм тэр тэгдээ. Тэгээд миний хамгийн дуртай юм бол байгальд гарч байгалийнхаа агаар ингээ амьсгалах. Where's the camera? Did I go? За энэ үрээд та нар үзсэн бол баярлалаа. Лайк, subscribe дараарай. Би тэгээд нууца crush-лдаг хүний хэлнэ за. Энд тоглоом дээр шүү. Би жинхэнэ хүн дээр ер нь жинхэнэ хүн дээр юм сайрын цахин тэр өгөөгүй л дээ. Би үнэндээ унтчмаар андаанд би ингээ унтдаг юм байхгүй. Баггүй чи энэ чи угаасаа ор биш шүү. За за юу ч хэлэхгүй бай бай.